За, сайн байцгаана уу. Өнөөдөр Hansa брендийн Boy S 6846 02 гэсэн брендийн кодтой шарга шүүгээ танилцуулах гэж байна. За, шарга шүүгээ тогонд залгалаа. За, эхлээд Улаанбаатарын цагаа. За, Улаанбаатарын цаг тааруулаагүй тохиолдолд шарга шүүгээ маань ямар нэгэн үйлдэл өгөхгүй, ажиллахгүй гэсэн. За, Улаанбаатарын цаг ингээд энэ хоёр зам дээр 3-4 секунд дарахаар ингээд гараад ирнэ. Тэгэхээр баруун тал руугаа цаг нэмэх, за хойд тал руугаа ингээд цаг хасах. Ингээ Улаанбаатарын цагаа тааруулж гэсэн. За, Улаанбаатарын цагаа тааруулсныхаа дараа шарга шүүгээнийхээ ажиллагаан дээр, за, энэ дотор талын зэрэг юмнуудаа авч байгаад, за, дээр доороос гэсэн горим дээр, за, дээр доороос гэсэн горим дээр 180 градус 30 минут хий ажиллуулах гэсэн. За, 180 гэдэг ингээд 100 200 152 ханх бол байна л гэсэн. За, ингээд 30 минут хийгаасаа ажиллуулчихаад, за, тэгээд дараа нь хүйтэн усаар угаад цэвэрлээд хүмүүсэндээ хэрэглэх боломжтой. За, шарга шүүгээ маань давуу тал гэх юм бол, за, энэ өөр дээрээ багтаамж нь 77 литрийн багтаамжтай. За, энэ тусдаа замтай, энэ зам маань 20 жилийн даацтай. За, хоёр лист, нэг литрийн за, энэ давуу талтай байна. За, энэ ирзээнийг болохоор дөрвөн талдаа тогтоогчтой. За, энэ ажиллагааны хоол хүнсний зааврууд нь байж байна. Шилэн дээр ингээд байж байгаа. За, энэ хаалганы шилийг авч үзэх юм бол, за, энд нийлж байгаа энэ ингэж доош болохоор адил нь ялгахгүй ингэж доош болохоор, за, ингээд за, энэ ингээд гурван давхар шилтэй байж байгаа. Энэ гурван давхар шилийг авч ирэхэд бол энд нэг дардаг товч байж байгаа. За, энийг дарлаа, энэ хар ингээд болчихсон. Энэ шилэн сул, энэ хоёр шилэн сулдчихна гэсэн. За, тэгээд энэ шилийг даваад цэвэрлж гэсэн. За, энэ мөн буцаа хийх тулд ингээд болж байгаа л. За, боллоо..